А зүгээр хэрэгтэй хандаж нэг юм хэлмээр байна. Бид нэр 20 оны сонгуулийнхаа нэг хийсэн сонголтыг нэг эргэж бодож томгоох цаг ирсэн юм шиг байна. Өнөөдөр ингээд таны авч буй сая төгрөгийн цалин үнэн чанартаа бол 800 мянган төгрөг болтлоо. Үнс нь буурсан. А дээрэс нь юмны үн нэмэгдээд ингээд худалдаа авах чадвараа бүх юм буурсан. Өнөөдөр та надад ихгүй зөөр хөрөгчөөл уудлаад үцэлдэ. Өнөөдөр та жилийн өмнө худалдаж авт цалингаар юу худалдаж авчээс одоо яг юу худалдаж авчээ тэрийг нь харьцуулаад бодоод үзээрэй. 5 жилийн өмнө ямар байсан тоос харьцуулаад бодоод үзээрэй. 20 оны сонголтоо эргэцүүлж нэг тунгаа гараа. Яагаад тэгэхээр энэ хүмүүсийн хийсэн сонголт бид бүгдийн хийсэн сонголт буруу байсан гэдэг нь олон зүйлээр нотлогдож байна. Тийм ч бас бол одоо байгаа эрх хөрснөрөөс бол би бол энэ улс орныг аврах авралыг бол үнэхээр олж харахгүй байна. А тэгвэл үнэхээр Монгол ардын үндэсний хэмжээний том нам бол тэр чаддаг хүмүүсийн ажил хийгээ чадахгүй хүмүүсээ хөөгд явуулах гэдгийг л хэлий. Одоо тэр эрх нь бол үндсүүдээр ерөнхий сайдд байгаа. А чадахгүй бол ерөнхий сайдд гаргах тоос их энэ улсын хурлд байж байгаа шүү дээ. Тиймээс энэ юм руугаа Монгол улс явахгүй бол болохгүй нэ. Ерөнхийлөгчөө өвчсөн энэ асуудлууд дээр анхаармаар байна. Таавдад энэ улс орныг доройтвол амьдрал хойг доройтвол иргэдийн амьдралыг шалдан дээр унах гэж тэр ерөнхий сайдын тамгыг оюун эрдэнэ шүнж гардуулж өгөөг байх гэж бодоод байгаа шүү дээ. Тиймээс таашхи шаард бас таны хариуцлага асуудэнд байгаа шүү. За дээрэс нь Монгол улсын валютын нөөц тэр бумаар багассан гэж энэ улсын хурлын төсвийн байнгын орон дээр холбогдсон хүмүүс нь өөрсдөө яриад ирсэн. Ягаад өнөөдөр валютын нөөцийг хэвийн ханх нөхцөлийг ажлыг ханхахгүй байгаа юм эрх хөрш нар? Энэ Монгол банк. Энэ хүмүүсийн ажил шүү дээ. Саяхан хойшоо хэлэр маш хэмжээний валют гарсан тухай байна. Өнөөдөр рубль дэлхийд дахиад үнгүүдж яхад Монголд яхаар 28 төгрөг хэвээрээ байж дээ. Энэ ямар бодлого юм? Энэ хинээ бодлого яваад байна. Энэ дээр бол энэ эрх бүхэн хүмүүс одоо тайлбар өгөх ёстой. А дээрэс нь хариуцлага гарах ёстой. Өнөөдөр ажилтаа орлоготой байж ийж иргэдэн арх уудаг болохоос биш. Архийг асгах шоу үзснээр архинаас гардаг юм л да. Адууг бүхэл гэж арчлын үнцүүлийг хамгаалдаг юм аа. Арчлын үнцүүл зарчмын чинь өөрөөр хамгаалдаг. Тэгээ Монголд явж байгаа улс төр нэг ийм л эмнэлтийн өдр зурруулд орлоо штт. Өнөөдөр ажилгүй орлогогүй байгаа иргэд яаж салин орлого амжилттай амжиргаантай хүрхүү гэж бодож яхад юу яасан чихэр нэгцсэн ундааг багасгах тухай вэ? Их хурлын гишүүдээ. Та нартай хариуцлагын хуулийг бариад гүйлтээ. Энэ хариуцлахгүй задарсан дарга нартай хариуцлага тооцдог тэр хуулийг батлуулах гэдэг нь улсын хурлаар. Юу яасан чихэр нэгтэх, сахар нэгтэх вэ? Та нар энэ бодит амьдрал дээр ор, иргэдийн амьдрал дээр явал та. Хаана вэ тэр зүйл чинь? Өнөөдөр зарим дарга нар нь валютын ханш өссөн нь явж уч хэдэн бизнесмэнүүдийн тансаг хэрэглээтэй холбоотой тайлбарлах гэж байна. Өнөөдөр уучлаарай, Монголын бизнес эрхлэгч нар цалингаа яаж тавих вэ? Зардлаа яаж хэмнэх вэ? Яаж зээлийнхээ эргэн төлтийг төлөхөө гэж толгоёо гашлаж явж байхад яаж тэр хүмүүс тансаглах юм бэ өнөөдөр? Өнөөдөр үнэхээр хилээр тийм олон өндөр тансаг хэрэглээ үнэтэй машинууд орж ирэх гэж цовж байгаа бол тэрийг танаа намайг дагаж байцсан хэдэн хүмүүс л захиалсан баг шүү дээ. Энэ эрх баригчдыг дагаж хөлдсөн тэр хүмүүсийн л захиалсан үнэтэй машинууд л баг шүү дээ. Өөр энд тэр машины худалдаж авах чадлаа өнөөдөр Монголд байхгүй. Одоо бити тэр шударгаар бизнес хийж байгаа бизнес өдрөө дайраа. Та нар одоо болно. Та нар баахан амлсан. Ийм бодлогод яваад байгаа ма. Тэгм чаас би бол энэ нэрхвэрчдийн энэ бодлогоо эргэж харахыг хүсэж байгаа юм. Хоёрдугаар шаардлага тавьж байгаа юм. Одоо оюун эрдний ерөнхий сайд санаачлага ав. Наа шорон барихаас өөрөмж чадахгүй, хүний шорон тгээс өөрөмж чадахгүй, наа засгийн газарлах хэрэглэх газрын дараа хөөж явуул. Наад хүн чинь 30 жил Монголыг хорлоо штэ. Наад хүн чинь Монголыг аврахгүй. Наад хүн чинь эдийн засгийн нэг ойлголт мэдхгүй. Арчсан нийгэмд чөлөөт нийгмийг яаж өдөрт гарга барил наад хүнд чинь байхгүй. Наашин зөвөл коммунист хүн штэ. Тэгвэл та нарын наад арга барил сэтгэлгээ чинь болохгүй.